За тав хүнд энэ өдөр ямар амгаланг айлтгаж мэнд төргийа. За өнөөдөр ч нээдэг өдөр гэдэг гооц. Тэгээд олон жилд нүүр тулах уулзалт байна. Дөрөвдүг байна уу тав дахь дугаар байна. Энэ эдний өдөр таарлаа. Олон хүн зөвлөсөн байна. Тэгээ одоо хоёр дугаарыг бас 20 хүнээр хязгаарлахаар 30 хүнээр хязгаарлах бол цааш та боломжгүй болчиход байгаа юм. Эфирийн боломж нь ч тийм. Тэгээ одоо ер нь хүмүүстэй нүүр тулж уулзчдаг хүнд хөнгө янз бүрийн өвчнээ цовер шалгаа нэмнэ зэрэг сонсно гэдэг нь тийм амархан ажил биш. Тэгээд хариу өгч ихэл ярих хэрэгтэй болдог. Амархан ядардаг ийм л ажил байна. Өнөөдөр уулзалт бол харин төр төрөөчийн уулзалтуудаас их давшилттай нэлээ гайгүй сайхан болоо явчлаа гэдэг нь анхааруулж хэлсэн гэдэг уулзахаараа сандраад нөгөө ярих гэчээс хэлэх гэчээс юм мартчихдаг ёо үлээ ёо үлээ өө би нэг тийм хэлэхгээ мартчих ингээд байтгал та төрчилж их анхааруулсан учраас харин зарим бичээд ирсэн зарим бэлтгэлтэй сайхан ярьцгаалаа. Тэгээ бүлэглээд аваад үзэхдээ нөгөө харшлал ярьж байгаа харшлал ярьсан хүмүүс их байна. Ч та улирлын ч бас тиймэрхүү улирал болоо явчлаа. Тэгэл сезон нийл өвчин л дөө бас явруучсан тийм лээд. Тэгээ харшил дээр болохоор бас нэг буруу талын ойлголтууд их байна. Тийм нөгөө л нэг тийм нас харшилдаг, ийм нас харшилдаг гэхэл тэр юунаас харшилдаг вэ гэдгээ л холбоо ингээ анхаарад яваад байдаг. А яагаад хашилж байна вэ гэдэг анхаардаг нэг юм асуудал байсаар л байл төмсөд сэтгэлгээнд. Тэн тайлмдэлчэд харшил гэдэг чинь одоо тэр учиршилтаа юунаас харшлаад байна вэ гэдэг тэр үл нэг чухал байха болцсон шүү дээ. Одоо энэ ялангуяа сүүлийн ковидын вакцины 2-3 жилд бол тэр үл ачаал бүтлээ алдсан. Юунаас харшилж байна вэ гэдэг хөөсөлт юм бол тооргүй зүтгэхгүй гэдэг ба шүү. Харин яагаад ургуул өгöd байна вэ? Би эргэн дотроос юу тэгж гэрмант энфентлик гэдэг нь мэдрэмтгэ байна вэ? Ямар хэрэгтэн тэр байна гэдэг. Ийм л юм чухал гэ тэрийг л талаарчулж эмчилгээ ийм л арга байгаа шүү дээ. Тэрэс нэгч эмчилгээгөө гэдэг тоонд л ороод явсаас эмчилгээгөө ч өвчин бас биш илэрх боломж л байгаа. Энэ дээр ч оруулч гэлээ тэр кодгүй харшилж чар гэдэг. Тэрийг одоо бичиж өглөө газар дээр дараагийн бүлэг асуудал тулаа байна. Тэгээ тулаа бас ихссэн байна шүү. Тэгээ тулаатай хүмүүсд ч бас нэг ойлголт буруу. Гэтэл ерөөсөө ихэнх нь ойлголтгүй байна. Ерөөсөө ямар учиртай өвч юм бэ гэдэг ойлголт байхгүй. Тулаатай л гээд эрхээ хураа өвдтгөл нэг ийм л юм ойлголт. Хөлөө эрхээ хураа өвдгөрл өвдөл бүнтийгэл улаагаал хавтаа тэрхээр л тулаа болоо. Тэр үнэн гэхдээ симптом шүү дээ. Тэгээ яагаад юунаас болоод тулаа болчиход байна вэ гэдгийг бол ерөөс анхаарахгүй анзаарахгүй байгаа шүү дээ. Тэр нь анзаарахгүй байна. Яг тэгээ тулаатай хүмүүсд орж ирээд яриад байхад энэ чинь факт баримт шүү дээ. Энэ чинь анамнез гэдэг чинь цовер шалгаа гэдэг чинь өгөгдөл шүү дээ. Тэгээд өгөгдөл өгч байгаа хүмүүс маань л учиршилтгааны нь олохгүй л байгаа юм л байгаа. Тэгээ гол үндсэн хоёр шалтгаал байгаа шүү дээ. Нэг нь арих, нөгөөх нь тархалт. Тэгээ энэ яагаад гэж нэг хэрэг энэ чинь дотоод процесс үйлцэлдэгдэж байна. Ялангуяа тэр анализм, катализм гэдгээ катализм дээр нотчалдагчаад метаболизм бүхэлдээ алдагдаад системээр орчиж байгаа байхгүй. Системийн гажилт улаа явчиж байгаа. Тэр катаклизм гэдэг нь задрах. Тэгээ задрах процесс бүрэн задрахгүй л байна гэсэн үг шүү дээ. Тэгээ ингээд цуснд орж ирсэн ерөөсөө биеийн организмд орж ирсэн гадны эсэр бодисноо ч задарчих хэвээр би организмд хэрэгтэйг нь үлдээж аваад элэг үлдээж аваад тэгээд боловсруулаад 96 төрлийн химиэлмэд 20 төрлийн орган эрдэслэлмэд болгож биед би эрхнүүд өгдөө гэж яриад байгаа шүү дээ. Тэгээд тэр үлдсэн юм юу байв гэхээр тэр үлдгдэл авахгүй гадагшлуулж явах хэвээр. Тэгээд тэр үлдгдэл дотор ч бас задардаггүй яваад ошаа бөөрлөг бөөр гадагшлуулах хэвээр. Шээс улах гадагш найж явах хэвээр. Тэгээ тэн дээр чи цатардаггүй бодис байна шүү дээ. Тэр нь юу байв гэхээр шээс нүгчил. Шинжлэгээр гар. Тэгээ шээс нүгчлэн задраагүй юм чинь очил хоримтлагддаг. Гад
гадагшлахгүй гадагшлуулж чадахгүй байгаа байхгүй бөөр. Тэгээд тэр нь ямар шоу юм бэ гэдэг хэрэгсэлсний хүчлэхээр ч одоо ер нь бол эмнэлцүүд псевдоним юм гэдэг штэ нөгөө зөөрцүүлж нэрлсэн нэр байдаг. Тэр бол идэмхий гэсэн байдаг штэ. Идэмхий гэдэс. Хүний бие идчихдэг байхгүй. Тэр чинь зөвхөн тэндээ хоригдлагатай хөлийн эрхөө урундаар хоригдлагатай үйс идэн эрүүгэмтэй яс ид ясраар тэгээд амжаа систем рүү дамжаад ишээг яваад авш бөөр эргэж бөөр л орно дамжаад бөөрнөөс ч цус зүрх рүү явж байгаа систем яз зүс зүрх рүү очно ингээл би эргэтнүүд өхнөд ийм яаз өвчлээ яг тэр тулсан эрхөө урундаар бол яг хөндөж хавтад улайн гарынхаа алхыг ингээд тавиад үзэхэр халуун өргөн. Өвдөн айхтар өвдөлттэй. Яагаад айхтар өвдөлттэй байгаа юм бэ гэхээр шээсний хүчлэлт чинь өөрөө пүрэйн гэдэг тийм зүү шиг өргөснүүдтэй тийм эс байгаа юм. Тэгээд тэр зүү шиг хөдөлгөх юм бол тэр зүү шиг өргөснүүд нь нэр рүү хатгаал тэгэл өвдөлт өгдөг байхгүй. Ийм зүйл байна. Тэгэхээр цаад учир шалтгааны найрхталт хэмжээгүй архитлт та хэмжээгүй таргалт хоёроос л болж шít. Тэгээд тэр таргалтын цуврал яваад байгаа шít. Цуг нэгээр өвчин гэж байна шít. Таргалт бол өөрөө өвчин. Таргалт өвчин үүсгэн гэтэл өөрөө өвчин. За дараагийн бүлэг асуудалтай хүмүүс үгүй юм чи. Өө юм чил цэвэр автоиммуны өвчөө тэрэн марах юм байхгүй. Ганц өвчин мөчн дотроос ганцхан автоиммуны биш холимог автоиммунтай холимог батлаг өвчин бол ревматизм ревматизм байдаг. Үе мөчнө өвчин гэж манайх нэрлэдэг. Тэгээ үе мөчнө өвчин гэж ерөнхий нэрээр л нэрлэгдсэн байлээ. А ер нь бол ревматик гэдэг ревматизм юм байна. Тэр босод тэр артрит фол артрит мультарт эдрээс ялгаатай тал нэг бол мурийдаг. Үйс мурийгаад дахигаад ингэ савар шиг болоо явждаг. Тэрнээс ч хэцүү болоо явждаг. Махигаа явждаг. Ин штт. Хөрөхгүй очихгүй үйс гэж байхгүй. Явж чадахгүй л гайцаар л ий болдог юм. Тэгээ энийг одоо тэр шинжилгээнд ч асуудал байна. Автоиммуны өвчин гэдэгэл хайцсан гэдэг өвчин намдах юм л өвчиж өгдөг. Цаад уус хуршилтаа энэ юмнуудыг эрч хайж гэт нэг жоохон элхэнд нь хор нөлөө өвчихгүй шиг ингээ сайхан ингээ лааршуулахын арга чарга энэ талаар бол бодогдсон юм. Утсан юм өнөөдөр хүртэл байхгүй юм байна. За энэ дээр газар дээр нь ч орвчл мэдээ кодгүй юм ч орж байгаа. Сайхан л болж байгаа шүү дээ хүмүүс. Тэг яах вэ тэр жоохон үес бүтөрсөн артрит, полиартрит зөвцэн тэр юм дээр ч гол хаван байж дээ шүү. Тэр нэг жороо угаад хавн татраад ингээд эргэтэн зэрэг хөдөлгөө ороод тэгээ хөдөлгөө хийхтэн зэрэг тэр нь төрний болоод тэгээд сайхан урам ороод хөдлөөд бариад яваад тэгвэр фитнес яваад бариад ингээд гайг болчихчих шүү хүмүүсүүд. Тэгэхээр энэ жор бол хэрэгтэй жор гэж ингэж ойлгож байгаа. Дараагийн бүлэг асуудал алгамаар яагаад энэ алгамаар ингээд ихсэж байна? Дэлхийн эрүүл мэндийн байгууллагч гэсэн энэ дэр бас анхаарал тавьдаг шүү. Энэ арьс цайрх өвчин гэдэг юм анаа. Энэ арьс цайрт бол одоо сүүлийн үед бол дандаа хумсны цаагуур цайрдаг болж. Өнөөдөр тийм хоёр хүн идэл. Бусад хуруу муруу арьс нь бол цайраад байгаа юм байхгүй. Зөвхөн хумсны цаанал ингээд цагаан толгой ингээд томроод идэв. Арьс цайрлт энэ бол мөгцөр биш. Тийм арьс цайрлч хумсны цаа цайр нь шүү дээ бас. Тэгээ ч пигмент асуудал байдаг. Хоёр төрлийн арьс цайрлт байдаг. Пигмент асуудал байна. Мэдрэлийн гаралтай арьс. За яг тэр ажил хорч нөхцлөөс Америкн дээр удаан жил ажилласан алт мөнгөний дарахнууд бол хордлог авсан ч гэдэг юм ийм ажлын нөхцлөөр байна л да. Тэр бол баг зөв юм байдаг. Тэг энэ дээр бас жор чиглэлээ тэгээ жор шин жор нэгтцсэн байгаа арьс царилтанд. За туршилтын аягаар хэрэгжилж байгаа шүү. Ягаад гэвэл энэ дэлхийд дээр арьс царилтыг эмчилж байгаа ганцхан дарам байд энэ тэг. Тэгээ дэлхийд дээр ногоон тус бол айхтар хүчтэй их сайн бас. Тэр ногоон тус ороод ирсэн байж байгаа. Тэгээ ороод ирсэн учраас энэ жорыг л бичиж байгаа юм аа. Тэгээ
алга мари ажар, кодгүй алга мари ажар гэсэн сандар очихоор дорно олгоно. Аа. За гол нь тэр мэдрэл сэтгэхэд нөлөөлдөг. Алга мари бол шууд мэдрэлийн гаралтай өртлөө алга мари болсон хана эргээд мэдрэл нөлөөлдөг. Дэн дун болно, ууртай болно. Мэдрэл сэтгцийн төлөө юмнууд болно. Иймэрхүү өвч нь штэ тэгээд энэ үн дээр жоровчаад хөчлөө. За өөр нэг бүлэг асуудлын талаар энд гарцааг үйлэх болохгүй байна. Хоёр. За хүмүүс ирж байна. Дэ хүний амар дэми юм хэрэглээд тэгээ дэми болцсон хүмүүс биш үү? Зөнтөө байна. Гэхдээ хүний амар хүн имжлэх гэж юу гэдэг юм бэ? Энийг үндслэлийг хэлж өгье. За жишээл уулын яргуу имжлэх гэж хэлдэг гинэ. Одоо би тэр сонсог юм байлээ. Тэгээ уулын яргуу идсээр гад би юм болчлаа гэж чилгээ авт юм өнө өвч болцсон. Ийм хөнгө шүү дээ. Маш харамсалтай. Тэгээ чи ургамлыч нь болсруултгүйгээр хэрэглэж болохгүй шүү дээ ямар ч юм. Яагаад гэвэл тэр чинь антибиотик, антибиотик, антибиотик гэж хоёр юм байна шүү дээ. Антибиотик гэдэг нь тэр хор байхгүй юу? Ургамлыч өөрөө дархлаатай байна шүү дээ. Тэгээ ургамлыч өөрийгөө хамгаалах тэр хортой байдстай байдаг байна шүү дээ. Өөрийгөө хамгаалж байгаа. Тэгээ тэр найн биотик. Тэгээ тэрий чи антибиотик даргадаггүй. Айн биотик бол антибиотик даргадаггүй. Тэгээл эрхтэн систем гэдэгтэй. Ийм л юм байгаа шүү дээ. Тэгээ давсны эмчилгээ гэнэ үү? Би бас сонсог байл юм энэ 2-3 жил энэ олон мянган хүний зөөр шинжилгээ яаж яах гэх сонсогдог байл юм байлээ. Давсны эмчилгээ хийлгэн. Авт юм өвчтэй болсон. Давс өөрөө хор 3 цагаан хорын 1 гэтэл давсны ижилхэ гэж өгдөө юу байна логикор бодоод үзэхээр ерөөсөө хариу гарахгүй байна. Давсал холгоод байдгийн гэн холгоо зайлтын гэн давсаар одоо яадаг ч юм бэ. Тэгэл одоо хоол идэх чадхаа айц. Тэг давсал давс ороогүй юм гэдэггүй давсал яах юм бол аллерги болох гэдэг нөгөө эсрэг оруус давс хүлээж авч чадахгүй болчихно шүү дээ. Хүний бие цосчих ухаантай болохоор. Тэгээд давсны өвчтэй илгэл хэлчих та бай. Давс. Давсыг одоо хориглчд бас дэлхийн эрүүл мэндийн байгууллага дээд хязгаар тогтооцсон. Өдөрт 5 мг-аас илүү 5 г-аас илүү давс сэргийлж болохгүй. Тэгэхээр давс чи хоолнд ороод хүнсэнд ороо явчихж байгаа шүү дээ тэргүй. Дээр нь одоо давс сэргийлнэ гэхээр одоо яах вэ? Тэгэд 5-аас дээш л бол тэгэл өвчин болж байгаа. Өвчний их усүр болж байгаа дэлхийн эрүүл мэндийн байгууллага бөөр тогтоол мөхтөө шийдвэр гаргаад ингэсэн байж байгаа шүү дээ. Энийг зарлсан, энийг хэлсэн. За давсан хязгаар. Маш их сүйтэй цаавуудаг тэргээ давс хийдэг. Шилтэй хоол давс хийдэг. Бууцсан давс хийдэг. Уушур давс хийдэг. Давсгүй бол хоолой байхгүй гэж ярьдаг. Ийм л ард юм шүү дээ. Эвс л хязгаарлах л хэрэгтэй болчихж шүү дээ давсаа. Яа давс ултай хоол өнд хэргэлдэх үсэд байдаг тэр бол сайн байна. Аас тамих байж дээ. Харин өнөөдөр залуу нэг залуу ирээд бүр баярлсан гэж. Арсны тууралтай юм л да. Арсны тууралтай хүн их ирсэн. Арсны тууралч л тэртээ тэрхүү замаа алдсан гэдэг бүх юм гэж. Хоншлогоон төр ч гэсэн тандалын ганц онш тавиад байдаг. Гараар өчтдөг тэрийгээ. Тэгээ тэрнээс олж хэрэг тэр нэг эвчтэй маргаад. Тэгээ тэрийг тандал атопик дерматик л ганц л ээл хор гэсэн ганц л онш. Тэгээд энэ чинь арсны өвчин биш. Тур зөндөө байна шүү дээ. Сүрэс гэл байж 30-а төрлийн лупус байж Эпштайнбар шинжил антикап шинжилгээр гараал ирдэг. Гэхдээ арьсны өвчин биш шүү дээ. Цуснд байгаа алдар байхгүй. Цуснд байгаа юм чинь цус чинь ингээл дархлаа мотой хүн дээр, арьсны эргэлт мотой хүн дээр шахадад ирэхээр хан нэвчэл шаравсны нөхөр гадарч харуул арьсан дээр байж байгаа янз янз нөгөө арьсных нь яриад байгаа тэр дерматикуудтай чинь оролт орол ингээл шин лупус гэдэг юм гараад ирчихсэн. Аа вирус залуучуудын залуучууд гэж байна. Яг бол залуу насны ч бас насны онцлогоор гормон ялгаруулд үе гэж байна шүү дээ. Яг энэ дээр ч очиод гормоны эдстэй очиод нэлгчихэж байгаа байхгүй. Тэгээд чинь яах вэ? Суур нь бол мэдээ суур нь дерматик байж байгаа. Яа тэр 20 жилийн өмнөх аншаар бол трийг л бичээд байгаа. Уу тэгээ нэг сэтгэл гаргаад ингээд тэр нэг
хүрээ юм ингээд нэг үүсчих болно да. Дундаас нь шампайсан шар юм цагаан юм гараад ирсэн л байгаа шүү. Энэ юу юм? Лупус. Уруул тааж монгол хүн дээр голдуу хүүхдүүд дээр голдуу шана хөмсг уруул таарч гараад. Ба зарим улаан цам хомхоо харагдчихлаа байгаа шүү. Лупус. Тэгээ тэрэн дээр тэр термат гэж онц тавьж. Тэгээ тэр суур ягаан суурын нэг хуруугаа хөргөд ингээд үсгэр өвдөлттэй байна уу хөргөлттэй. Яа ингээд сайн харах тэр улаан ягаан юм дотроос нь цаанаас нь шон байгаа гараад. Тэгээл халтуурлаж байгаа штэ чинь. Хоёр халтуурын халтуур. Нэг төрлийн халтуур нь хүний сүнс нөгөө төрлийн халтуур нь арьсан дотор өөрөөсөө өөр халтуурлаад тараа явж штэ. Вирус гэж тарах штэ. Хатвиад гүйлчлэг. Энэ дээр халтаа гарч байна. Гэхдээ нэгэн тал лупус хэмжлэгээгүй л гэж байгаа бол тэрээр оролдоод явах юм. Хоосах хандних юм оролдох хэрэггүй шүү дээ. Юу ч мэдэхгүй гэж. Тэгээ залууч хүүхдүүд залуучууд юм бүр ингээд тараага айцсан. Хоосах гаднаас нь оролдож ерөөсөө болдгоо байхгүй. Лупусыг гаднаас нь оролдож цагаан юм гаргачлаа. Хоо сайхан сайхан. Ерөөс тийм байдгүй байхгүй. Тэр шиг гэрэд нэг юм үлдчихдэг. Тэрэн тэр басраасын тэр улаан дерматик дотроо үржээд улааныхаа цаагаар ороод ингээд арьсны цаана байж байгаа нөгөө хялхсан торыг итдэг байхгүй. Итэн шүү дээ. Тэгээ тасла тасла хийчихэр ингээд том том нүх гараад тэр нүх нь үлдчихдээ. Миний хүүгийн нүр сарны гадар шүү гадаргуул шиг болчлаа гэж хөөлжсэн их хүн. Би тэр үгийг ерөөс мартав. Сарны гадаргуу шиг тохоонууд өсчихэж байгаа чинь чичг чичг. Гэхдээ яаж хэдэн жил тэр цаанаас нь нөхөн? Яаж тэрийг хорын цуснаас гаргаж салгачиж цаанаас нь нөхөн штт. Төхөж төлжүүл. Хайрын арьс. Хайрын арьсны идэс. Ийм л юм болж байгаа байхгүй. За нэг ийм хэдэн төрлийн тавчгантай бүлэглээд үцхээр нэг ийм юмнууд байдаг дүгнэлт гэхээр одоо хамгийн гол төгнөлтийг өөрсдөө мэдж бити оролдоо. Айлч өвчнээс авт юм нэг өвчин чинь чагнуур чагнаа чагнуураа чагнаад гарч ирдэггүй. Ийм л аюултай системийн л өвчин эргэтний паткинез байлаач патантом өвчин биш. Хоёрдугаар антом юм. Хоёрдугаар антом гэдэг үлдсэн шүү дээ. Системийн антом. Системийн антомаар гарч ирдэг ийм л зүйл байгаа байхгүй юу? Тэгээ энийг одоо мэдэхгүй гэж ирээдүйн хооч үе залууч юм. Хүмүүсээ одоо ингэж хорлож байгаа юм шиг ингэж игээ болиоч. Болихын тулд яах вэ гэхээр системэ атом суралц залуу юм чинь. Унш систем антом сурахчнууд том том сурахчнууд гарцсан байж байгаа юм ч гэсэн миний хураалтаа байж л. Олоод унших хэрэгтэй ш. Нэгэнт патантомын эргтнүүдэд мэдж байгаа юм чинь систем судлахад төвхөнтэй байгаа ш. Анханаас нь суураас нь эхэлж байгаа ш. Аа, эргэтэй хооронд юм байна, систем хооронд юм байна. Ингиж явдсан юм байна, систем давчаад ингээд явчихдээ мэн. Аа, ангийн хаолооны дээд мэндлийн өөрөсөл чинь доошогоо ингээд явчихдээ мэн. Сүрийн уушгуураа ороод ингээд цаашаа систем дамжаа явчихдээ мэн. Цус, зүрхний өвчин гэдэл зүрхний брадикарди тахикарди ч гэдэм нь одоо тэр коронари систем, зүрхэн дотор байгаа коронари систем чинь ингээд систем дамжаа явж. Гэхдээ ингээд системүүдийн юугаар судлах вэ гэхээр сурахч судлахаас завгүй байгаа бол бюллетен захиалж чадах унших хэрэгтэй л гэж ингэж л хэлэх байна да. За ингээ та бүхэнд энэ инээдмийн өдөр хандл тултал инээгэрээ гэж хүсэн. Ягаад гэвэл инээд хайр хоёр бол хүн төрөлхтний хүмүүнлэг хоорондын нийгмийн харилцааны эмоц, эрүү эмоцийн хамгийн дээд туулийн хамгийн сайн хэлбэр байдаг. Ягаад гэвэл ад жаргалын даавар ялгаруулдаг зүйлийн хамгийн чухал зүйл инээж шүү л гэж хэлээ да. За баярлалаа.